Улсын хурлын эдийн засгийн байнгын орооны хуралдааны эхэнд улсын хурлын гишүүн Намбочир Гамбаатар нар улсын хурлын гишүүн Аян Сайхны 2016 оны 10 дугаар сарын 17-ны өдөр өргөн мэдүүлсэн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн хил зэхсгийг хууль зүйн байнгын орон шилжүүлэх төсөл хилэлцгийг хойшлуулах горьмийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонхан дэмжсэн юм. Өөрийн дараа Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй олгох үндсэн чиглэлд батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг хийлээ. Тогтоолын төсөлтөй холбогдуулж гишүүд асуулт асууж хариулт авлаа. Дөрвөн жил хийх ажлыг бол ингээд жагсаагаад оруулаад ирнэ гэхээр би бол нэг л энэ жагсаах юм ямар хэрэг байсан бэ? Хэнд хэрэгтэй бэ гэж би дээр л ойлгохгүй юм л да. Энэ дөр одоо их хурлын гишүүдийн саналуд орсон засгийн газрын одоо холбогдох яамдууд те засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр туссан сонгуулийн мөрийн хөтөлбөр туссан зорилтуудаа хэрэгжүүлэхэд зайлшгүй ийм одоо шинэ эрхцөө орчин шинэ одоо хууль эрхцөө орчин бордуулах шаардлагатай ийм одоо хуулиуд өөрчлөлт оруулах шаардлагатай байна гэдэг үндэслэл тооцоо судалгаа шаардлага дээр үндэслэж энийг бас өргөн барьсан байгаа. Гадны дотны хөрөнгө оруулагчид бизнес эрхлэгчид маань энэ олон хуулийн 260 гаруй хууль гэдэг бол бас л одоо их том асуудал болж байна гэж би бол харж байгаа. Тэгэхээр энэ тэгээд өөрөө цаа дүр даавар нь өөрөө бизнес эрхлэх, хөрөнгө оруулах асуудал дээр маш том үр дагавартай байна гэж л үзэж байна л да. Ийм бодлогогүй, тогтворгүй байдал маань засагдах нэг арга хэмжээ бол 2030 он хүртэл Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого. За, хууль тогтоомжийг тухайн хууль гэсэн хоёр одоо энэ бичиг их хурлын баталсан хууль бичиг баримтуудаар энэ одоо төрийн бодлого маань тодорхой байх, төрийн бодлого маань тогтвортой явах бололцоо олон жоохон ч гэсэн бас бүрдэх болов уу гэж сарж байгаа. Дараа нь үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар байнгын орооны гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй 7 саналаар санал хураалт явуулсан юм. Хурлаанд оролцсон гишүүд зарчмын зөрүүтэй саналыг дэмжсэн бөгөөд байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Гамбаатар хууль зүйн байнгын ороонд хөрвүүлэхээр боллоо. Үргэлжлүүлэн төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой компаниудын үр зээлийг барагдуулж ашигтай ажиллагааны төвшинг дээшлүүлэх талаар авч хэрэгжүүлж буй арга хэмжээ үр дүн болон 2017 онд хувьчлагдах объектуудын хувьчлалын бэлтгэл ажлын явц байдал тулгамдсан асуудлуудын талаар төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга Нимосор гишүүдэд мэдээлэл хийлээ. За, эдийн засаг боломжтой үед урт хугацааны болон богино хугацааны зээл босад одоо хөрөнгө оруулалт ашиггүй төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлсэн мөн гадаад валютын ханшны зөрүүгээс бас тооцоог өгс өр үүсэх нэг үндсэн нөхцлүүд энэ чиглэлээр гарч байна. За, хоёрдугаар тухайн компани удирдлага менежментийн багийн буруу бодлого санхүүгийн хариуцлахгүй байдлаас үүсч нэлээ өрөөд үүсчээ гэж үзэж байна. Гурав дахь нь бол компани бизнес үйл ажиллагаанд ашиглалтгүй бараа хэмжээгээр худалдан авч урьдсан төлбөр хийх одоо шаардлагагүй шахааны гэдэг юм бараа авах ийм одоо нөхцлүүд харагдаж байна. Тухайн салбарын мэрэгжлийн бус удирдлага томлогцноос ажлын хариуцлага алдсан одоо удирдлага зохион байгуулалтын ажлын шаардлага сулрсан дээд чатны одоо удирдлагуудаас тухайн компани ажил хит оролцох ийм одоо байдал ажиллагдсан. Энэ одоо асуудлууд бол ер нь тухайн компаниудыг үр төлбөр их үүсэх, эдийн засгийн байдлыг хүндрэх, компани үйл ажиллагаа доголдоход хүргэжээ гэсэн ийм урьдсан байдлын зүгээр дүгнэлт хийж байна. Хурлааны төгсгөлд эдийн засгийн байнгын орооны дарга Тэрбиш Давг 2017 оны 1-р улиралд багтаан байнгын орооноос өгсөн 5 чиглэлийн дагуу төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар дахин мэдээлэл хийх үүргийг өглөө.